Монголын гурил үйлдвэрлэлийн салбарын манлайлагч болох Улаанбаатар гурил компани нийгмийн харилцааны хүрээнд өрх нэг бүртээ өөрсдийн дэмжлэгээ үзүүлэх зорилготойгоор өрх бүртээ үйлдвэрлэгчнэр анийг өнгөрсөн 4-р сард зохион байгуулсан. Тэгвэл энэхүү аяны хэрэглэгчдийн хүсэлтийн дагуу дахин сунгагдаж 5-р сарын 31-ний дуустал үргэлжлэхээр болсон байна. Хэрэглэгчдийн хүсэлтээр 5 сарын 1-ээс 5 сарын 31-ний дуустал үргэлжлүүлэн үйлдвэрлэгчнэр тээврийн зардалгүй зарах аяныг өргнүүлж байна. Улаанбаатар гурил компани нийгмийн харилцааны хүрээнд зохион байгуулсан өрх бүртээ үйлдвэрлэгчнэр аяныхаа хүрээнд Баянгар аймаг дэх гэрээт салбаруудын тээврийн зардлыг 100% дааж, Баянгар аймгийн ард иргэдэд хоол хүнсний гол орц болох гурилыг үйлдвэрлэгчнэрийн худалдан авах боломжийг олгож байна. Энэ аян бол маш цаг үе болсон ийм аян багаа. Тэгээ Улаанбаатар гурилын үйлдвэрлэгчдээ баярлалаа гэж хэлье. Өрх одоо үйлдвэрлэлийн үнээр гэдэг юм аян явуулж байгаа юм аа. Тэгээд маш их баяртай байна гэдэг. Энэ гурлыг манай гэр бүлийн хувьд удаан гавч хэрэглэдэг. Энэ чанартай сайн гурл байдаг. Улаанбаатар гурлын хаанд болонд баярлаа. Хонгор өнтгийн хэрэглэгч та бүхэн Улаанбаатар гурлаа ирж аваарай гэж хэлмээр байна. Иргэд та бүхэн Улаанбаатар гурил компаниас зохион байгуулж байгаа өрх бүртээ үйлдвэрлэгчнэр аяны хүрээнд Улаанбаатар бүх төрлийн гурилыг дараах гэрээт салбаруудаас үйлдвэрийн мөнгөөр худалдан аваарай.